Тархины бүтэц. Хүний тархин гавдын ясан дотор байрлах бөгөөд ойролцоогоор 1830 г байх ба үүний 90 г-ыг ус эзэлдэг. Хүний тархинд 80-аас 100 тэрбум эс байдаг. Тархины бүтэцийг урд тархи, дунд тархи, арын тархи гэж хуваана. Урд тархинд их тал бөмбөлөг завсрын тархи багтдаг бод арын тархинд гүүр, бага тархи, урт өдөр тархи ордог. Тархины үүргүүд. Дунд тархины үүрэг нь арга ясны булчингийн үйл ажиллагааг зохицуулна. Хөл тэмнэлгэгч нурууны булчин. Дунд тархи нь мэдрэмжийн болон хөдөлгөөний үүргийг өдөртөн зохицуулах ба баримжаарлах рефлексийн төвүүд байдаг. Бага тархины үүрэг. Бага тархи нь хөдөлгөөний нарийн нийлмэл үйл ажиллагааг хангана. Бага тархи нь төв мэдрэлийн тогтолцооны нэг чухал хэсэг бөгөөд булчингийн агшилтын ээлж дарааллыг зохицуулах ба тэнцвэрийг удирддаг. Бага тархи нь мэдрэхүйн тогтолцоо нугас тархины бусад хэсгээс мэдээллийг хүлээн авч дараа нь мотор төлөвлөгөөнийг зохицуулдаг. Серебеллум булчингийн үйл ажиллагааг тэнцвэртэй байлгаж зохицуулах, үг хэлэх гэх мэт сайн дурын хөдөлгөөнийг зохицуулдаг. Энэ тархинд нь харьцангуй жижиг хэсэг юм. Нийт жингийн 10 орчим хувийг эзэлдэг. Гэхдээ энэний нэн хагас нь тархины мэдрэлийн эсүүд байдаг. Тархи нь нугасны зааг дээр байх тархийг урт өвдөр тархи гэнэ. Урт өвдөр тархинд амьсгал, зүрх судас, хоол боловсруулах хэрэгтний төв, найтах, ханиах, эвшээх, хөөх, зайлгах, зайжлах, шүлс ялгаруулах зэрэг төв байрлана. Амьдралын чухал хэрэгтнүүдийн үйл ажиллагааг зохицуулна. Хамгаалах, урлагийн үйл ажиллагааг зохицуулдаг байгаа. Завсрын тархины үүрэг. Бодисын солилцоог зохицуулна. Ус эрдээс давс шин байц гэх мэт. Нойр султ ба анхаарлыг зохицуулна. Дотоод шүүрлийн бурчлагын төв тархи. Завсрын тархи нь зүүн бидлэг мэдрэмжийн үйл ажиллагаанд гол үүргийг гүйцэтгэнэ. Биеийн температурыг өдөртөн жолоодох үүрэгтэй. Өнчин тархи. Хүний тархины доохон талд байрладаг дотоод шүүрлийн булчирхайг өнчин тархи гэж нэрлэдэг. Бусад булчирхай нэгэн адил мэдрэл шүүрлийн үйл ажиллагааг зохицуулдаг гэж ойлгож байна. Баруун тархи нь хөгжим, өнгө, орон зай, дүрс, төсөөлөл гэх мэт зүйлсийг хийхэд илүү хөгжсөн байдаг бол зүүн тархи нь үг, тоо, дараал, задлан шинжилгээ, логик зүйлүүдэд илүү хөгжсөн байдаг.